Тэг. Эмээ. За, хийчих хэсэг чинь үү? Хийчих. За, эхлэ. За, сайн байна уу? Тинийг их зөрөг найзахаа дуудлагаар Монгол Гайсбек чаленжийн амжилт бүхэйг үргэлжлүүлж байна. Тэгээд найзтай хамрах үрээ сайн явж байгаа учраас одоо баг зэрэг хазаагаад ашиг дурга авах юм уу? Зөвхөн. Тэгээд дараагийн дуудах 3 үнэ нэрлэчихье. HVC-ийн супервайзер Ган Хуйг. Маркетингийн төвшөө. Санхүүгийн алтан гэрэл 3-ыг дуулж байна. 24 цаг байгаа шүү. За билээ. За эхэллээ. Хурдаас тий. Yeah.